За, манайхаан гол нэлээ үертэй байна гэж. За, тэгээд яг ер нь ингээд харж байхад бол манай цыганууд, за манай монгол хүн гэдэг юм уу те. Ер нь тэгээд архи уусан хүмүүс бас их байх шиг байна. Мэдээж одоо уран дулаан цаг ирчихсэн, хүмүүсийн одоо амралт зугаалгын цаг ч гэдэг юм уу те. Ийм. Тэгээ Монгол хүний амь бол Монгол улсын хөрөнгө юм аа гэж одоо бодож байна. Ийм учраас таны амь нас бол Монгол улсын хөрөнгө юм шүү гэж. Тэгээд одоо болгоомжтой байгаарай гэдэг. Энэ айхтар үертэй байна. Туу болохоор. Ер нь тэгээд энэ жил бас ус элбэгтэй ийм одоо зун болж байгаа шиг байна гэж одоо бодож байгаа. Гэж. Зүгээр одоо анхааруулга гэдэг юм уу, сэрэмжлүүлэг гэдэг юм уу гэж. Мэдээж одоо хүний амь нас гэдэг бол хэдий муу хүн байсан ч одоо гэр бүлийнхэндээ бол үнэтэй ийм зүйл байдаг аа гэж одоо боддог гэж. Ийм. Тэгээ манайх одоо амралт зугаалгын үеэр ч гэсэн маш болгоомжтой байгаарай түрүү жил за усанд бас үүж нас гэдэг юм уу, амь насаа алдсан хүмүүс бас багагүй сонсогдож байсан гэж. Ийм учраас найзууддаа, ах дүү нартаа мөн одоо ойр тойрныхондоо бас анхааруулж хэлж ярьж байх нь бас зөв байх аа гэж одоо бодож байгаамаа гэж. Нэг ийм ярих..